Эй, за юу яцхан? The Mandalorian цувралын review, spoilercast. Хямд review хийсэл. Spoilercast-ийн эхний дугаар ихлээр бэлэн болсон байна. The Mandalorian цувралын Disney Plus дээр гарч байгаа Star Wars-ийн цувралын эхний хоёр ангийн spoilercast ихлээр бэлэн болсон байна. Тэгэд ерөнхий мэдээлэл хүргэе. За, энэ цувралыг бол яг гүйцэтгэх producer буюу showrunner тий. Showrunner болон writer-аар бол Jean Favreau ажиллаж байгаа. Iron Man 1 2-ыг хийсэн гэдэг хүмүүс илүү сайн мэдэх бах. Манай Happy Hogan тий. Гэхэд илүү сайн мэдэх бах. За, тэгээд 8 episode-тай бол гарна эхний season. Тэгээд 2 дахь бүлэг нь бол Alien Renew хийгдсэн. Тодорхой болсон. 2 дахь season-ыг нь хийхээр тодорхой болсон. Ийм цуврал байгаа. За, тэгээ өнөөдөр би ганцаараа амар тийм Star Wars одоо фэн нөгөө энэ дундаа. А тэгээ манай Dylan нь болохоор юу яаж байгаа? Star Wars review хийгээд эхэлсэн байгаа. Эхнээс нь. За, чи яг өөрөө Star Wars review биш ээ. Experience яг нэг товчхон хуваалцтай яг анх бүр яг ерөнхий experience. Яг үзэж байхад бол яалц зүгээр нэг тийм cinematic universe-ийг бүр ингээ үүсгээд маш олон төрлийн influence-тэй, influence-ийг ингээ бүр ингээ үүд ингээ дэгүртгээд тайлх. Яг ticket ticket төр нэг ингээ амар олон inspire болсон юм тийм амар үнэхэр бишрмэр цогцолсон. Яг аль алиг нь яаж тааралж үтсэх гэл өгдөг юм байлаа. За, тэр нь жоохон сони юм болсон. Тэр нь гэлний яг анхнаас нь үзсэн бол яг Force Awakens-с нь. За. Тэгэл last чидэ үзэнгүүтээ Rogue One үзэж байгаад ойлгоогүй шүү. Дандаас нь найдсан. Тэгэл одоо эхнээс нь ингээл. Одоо яг New Hope үзсэн. Тэг яг он цагийн дараа л. Тэг Empire Strikes Back үзсэн маа. Тэгсэн мөртлөө New Hope үзснээр да дундуур нь Solo үзсэн. Тэг Solo. Йоо, эс үнэн бодолооч. Жонхоо үзсэн. Тэг Solo гоё байсан. Solo гоё байсан. За, тэгээд амра хин дэлн мэдээд ирсэн. Амра мөгөөр мэн ирсэн ма. Та хоёр хүнд бол бүр Star Wars байхгүй те. Тийм, ерөнхий байхгүй. Яг хүүхдээ бат гардаг л байсан. Яг хин Лиам нисэн байдаг те. Тэгээд саяны энэ юу асуугаас те. Оо, Йода. Тэнцэн нэг хөгшин. Саяных Йода биш л те. Саяных биш юм. Биш биш, нэг Рейс. Нэг Рейс. Зүгээр тийм балчир Йода биш юм уу? Яг зүгээр биш биш. Йода та биш тийм удмынх нь юм уу тэр төрлийнх нь амтан биш. Тийм рейс байхгүй тийм рейс ханаатай. Би гэсэн дөнгөс хайл мэдчихэл л. Энэ ч тийм юу гэж нэрлэх юм бэ? Яг би тэрийг нь тийм нарийн хэмжээнд л би мэдгүй. Энэчнээс бас Wikia нэрчээд хэдүүл ярилцаал явуулж. Санаж агаар яг тийм Йодагийн зурагтай займаа би Америк авч итдэг гэсэн байх та. Тийм энэчнээс яг хэдүүл юу хараал байж. Star Wars-ийн Wikia дээр мэдээлэл илүү нарийн ширхэг мэдээлэл бас байгаа. Тэрийг хараад явъя. За, Йодагийн юу бол яг юм байна. Одоогийн байдлаар нэр бол байдгүй юм байна. Аа. Тэгээ аль биш нэргүй юм байна. За, тэр ч аа. За, Амрагийн хувьд Star Wars бол бүр анхны юу юу? Experience. Star Wars-тай холбоотой ямар нэг зүйл үзчихсэн үү? Тийм шүү дээ. Зөвхөн яг зөв мэднэ тэгээд ямар ч юм киногийн бүтнээр нь дээр үзэж байгаагүй. Тэгээд тэг анхных л. Гэтэ аяын бол мэднэ шүү дээ. Өгнөд явдаг. Тэгээд opening title ямар ч үздэг хүн ч гэсэн мэддэг байхгүй. Цаана нөгөө яалтч үнэ. Тийм, сансар окторгоо нэг дээм явчихвал ингээл наанаас нь гарч ирээд үү. За, тэгээд Mandalorian агүй хүлээлттэй байсан Disney Plus дээр бол ямар ч гэсэн Disney Plus та нээлттэй хийсэн. Тэгээд The Mandalorian цуврал ямар ч гэсэн 2 еписод гарсан байгаа. Тэгээд 7 хоног болон гараад явна. Бид 7 хоног болон еписод юу хийгээд явъя. Тэгээд эхний ангиг бол Dave Filoni найруулсан байгаа. Тэгээд юу Dave Filoni Star Wars fan-ууд сайн мэднэ. Clone Wars, Star Wars Clone Wars. За, тэгээд юу Rebels 2-ыг ерөнхийдөө showrunner-аар ажилласан мундаг. Юу Star Wars fan-ууд дундаа маш нэр сайтай мундаг уран бүтээлч байгаа. Тэгээд хоёр дахь ангиг бол Rick Famuyiwa найруулсан. Тэгээд Rick Famuyiwa ер нь бол нэлээд бас гоё карьер нь гарч иж байгаа мундаг бас найруулагчтай нэг. Одоо юу хийсэн? Хүмүүс амта допиг найруулсан. Допиг найруулсанаар нь хүмүүс маш сайн мэдэх баха. Тэгээд Хасан Минашийн Homecoming King special дээр бас гүйцэтгэх producer ажилласан. Ийм гой уран бүтээлч найруулсан байна. За, тэгээд эхний хоёр ангийн хувьд бол үйл явдал яг дүрээ илүү суурийн гой тавьж өглөө. Adventure нь дөнгөж эхэлж байгаа. Тэгээд эхний хоёр анги бол дөнгөж эхэлж байгаа. Тэгээд эхний анги дээр бол гой юм гарсан. За, Carl Weathers одоо манай хин Apollo Creed гарсан. За, тэгээд Werner Herzog гэж одоо Европын арт фильмийн одоо бурхтуудын нэг те мондог уран бүтээлч бол гарлаа. За, дээрэс Nick Nolte ихний хоёр анги дээр бас хоёр дахь анги дээр те дуу оруулсан. Ognot гэж нөө рейс гэдэг тэр амт нэг дээр дуу оруулсан. Манай хүн тайгуугаар туссан дүжигч дүр
Тайка Вайтити байла. За тэгээ Тайка Вайтити IG 11 гэдэг дроид энэ төр дөрөв оруулсан. Тэг үгчлээ. Тэгээ үгчлээ. Тэгээ өөрх юм нь явж байгаа манай хүн далуулчлаа. Манай өбринд госуулчлаа. Корго өбринд госуулчлаа. Өмнө сэвсэн сэвсэн. Сэвсэн. Тэгээ ер нь бол сайн хэрэгэлж байгаа. Тэр нөгөө гуртыг иргэн гэдэг нь байна. Тэгээ загвар нэг үг гой дроид энэ тэ. Гүй гой ихэн цаас яалтчвал оддын данил юу байна л да. Тэгээд царэмэр байл энэ Тайка Вайтити хийсэн гэмээр харагдчих. Амар нарийнхан марийнхан тийм. Яг эргэлдэж мэрэгтэй. Тэгснээ нэг нарийнхан өндөр. Оддын яг ингэтийн нэг юу нь буулгаж ирсэн юм дандаа нарийнхан байдаг тийм. Юмнууд мэдхгүй би тэгж хэлж мэдхгүй л байна. Боо боонасаа баг гар мар нарийнхан юм харагдаад байдаг шүү. За тэгээд ерөнхий сэтгэл ямар байна? Яг эхний хоёр эпизод юм. Яг бүр дэлгэрэнгүй орхоос өмнө. Яг ялангуяа одоо энэ анхны цуур шүү дээ. Анхны яг үдсэн анхны цуур л тэ. Яг тэрний хувьд яг ямар сэтгэл төрөв, энэ стори нь ямар байна, цааш үргэлжлэх хүсэл төрж гин үү? Ер нь яг энэ цуур л яг ерөнхийдөө ямар санагд. Эхний хоёр анги хувьд. Ерөнхийдөө ингэж бодлоо л та. Одоо жишээ нь сая би за бараг 2 толооны юм Terminator юу Dark Fate үдсэн. Тэгэхэд нөгөө нэг Dark Fate-ийн нөгөө айдын жоо хуйчирчээд явахгүй байгаад байдаг. Кэсэн мэт л яг ингээ Star Wars-ыг ингээ гоё үйл ингээ гоё болоод байгаа таахгүй. Тэр ертөнцийн ингээ яаж харуулах шалтгаалаа. Тэгээд яг энэ цуврал нь болохоор ялцчих үнээр гоё болсон байна. Тэгээ юу. Нэг цаан байлж байгаа cast тэгээд жүжигчэд, найруулагчид одоо John Favreau, Pedro Pascal эдэр бол яг тийм нэг тэг юм шиг тий. Ямар ч амар гоё болсон гэж хэлээ. За. Ни кино тоокш ямар зүгээр ингээ заавал би ээлжиж яруулах шаардлагатай хэдүүл байгаа яаж подкаст чиг тий. Надад юу дэжүүлсэн гоёсэн ямар ч цааша дуустал нь үзээдээ яг сая 2 дугаар ангинд дуусах бодчихлоо. Тэгээд яг заавал Star Wars үзсэн үзээгүй хамаагүй энэ нэг өөр нэг шинэ түүх хэлж байгаа юм ба штэ тий. Яг л нэг энэ одоо энэ Hunter-ын тий Bounty Hunter-ын тухай түүх хэлж байгаа юм байна. Тэгээд сонирхолтой тийм амтэн тэр одоо юу унаадаг юм хүм темирхүү юм сонирхолтой юм байна шин шин тийм өнө тарагдчихээн тэгээд гоё санагдчихээн яг миний анх харснаар бол Sand People-ийг бол би яг хайж хараад нэг удаа байгаад яг тэдрийг харахаас амар гоё байлаа тэгээд Stormtroopers бас гоё ярьлаа тий тэрэн дээр айгүй гоё стори байгаа юу гэхээр та хэд Hero Star Wars fan дуртай одоо fan гинэ дуртай болвол энэ 500 нэгт Legion гээд fan organization байдаг фэнүүдийн. Тэгээ энэ бүр organization гэж бүр ингээд бараг шашин болмоор том хэмжээнд хүрсэн. Instagram-ыг харах юм бол бүр айгүй мундаг 97 онд байгуулагдсан. Тэгээ одоо 20 гаруй жил болж байгаа юм одоо байгуулга болсон юм байдаг. Тэгээ энэ болохоор юуны 500 нэгтгэл лижн гэдэг энэ Star Wars-ын одоо эсрэг дүрүүд байдаг шүү дээ. Цэргүүд те, Stormtrooper-ууд, Clone Trooper-ууд за тэгээд энэ Sith Lord Mord-ууд янз бүр эсрэг дүрүүд те. Эднэрийн бүгдээрийнх нь одоо юм бүтэн одоо юу хийдэг? Одоо cosplay гэж хэлгээдчихв. Бараг бүр оригинал шиг нь бүр ингээм тийм хэмжээнд одоо яг кино зураг авалтанд орох хэмжээний одоо тийм мундагаар тэгж хийцгээдэг. Тэгээд юм үйл ажиллагаа фэн амнуудад айгүй их оролцдог. Тэгээд одоогийн байдлаар одоо жишээ нь 26,000 гаруй костюмтэй болсон гэж байна байгууллага яг офишиал хэмжээний бүр юм том хэмжээ болсон. Тэгээд Walt Disney компани мампантай бол аль биеснэр одоо юугүй хамаар л байхгүй уулна тусдаа. Тэгтээ одоо бүр ингээд оролцож моролцож болдог болцсон юм хэмжээ нэ. Тэгэд юу би тэргээр юу хэлэх гээд нэхэр сая Werner Herzog-ын дүр гарч ирдэг хэсэгтэр Stormtrooper байсан шүү дээ. Тэр Trooper-ууд нь тэр хийсэн хувцсан бүгдээрээ тэр 500 нэгтгэл хийжтэйхэн хийсэн хувцснаад. Одоо Star Lucasfilm-ийн те Walt Disney эсхийгээг өгсөг. Тэгээ фэнүүд нь одоо ингээд кинонд одоо зуралдаа оролцоо явж байна гэсэн. Юу вэ нэг клиентнизм шүү дээ. Тийм клиент нь тийм. Одоо тэрэн дээр ингээд фэнүүд одоо оролцоо явж байна гэсэн үг айгүй. Тэр нь муу яг нэг Disney-ийн хараанд орчхоор хэмжээний том байгууллага. Тэг бүр тий Instagram нь харах юм бол чи хэдэн сая follower молортой байлаа бүр амар. Би бас follow хийдэг хэвгүй. Айгүй гой гой постууд оруулна. Бид нар ч бас тий. Тэгээд ийм бас гой юм байгаа юм. Тэг Star Wars юу н фэндом нь юу л та айгүй том л доо. Тэгээд sorry сайн байвал биш. Би шүү гэхдээ ер нь бол нэлээд 330 мөн followerтай юм. Гэхдээ ер нь бол тэгээд фэнүүд нь ингээд яг холбогдоод ирэхээр айгүй гоё л байгаа юм л да тий. Фэнүүдтэй ч гэсэн гоё тийм дээ. Йоо, Мандалориан гэсэн ойлголтын хүмүүс тийм. За, Мандалориан гэсэн ойлголт болохоор ийм байна. Би ингэж ойлгоод байна. Аа, за.
одоо Мандалориан гэж гариг байгаа гэсэн шүү дээ. Мандалор. Мандалор. Тэгээд яг тэр гаригийн хүмүүс нь Мандалориан. Тэгээд тэдрийг ингээд бүр баас нь бэлддэг юм шиг байна тий. Тэг энэ юу аахгүй Мандалориан. Одоо Готер хэрвэл юу болчихно? Голден компани маягийн юм болчихж байгаа юм шүү. Голден компани шиг бас яг биш ээ. Мандалор гэ гариг байгаа. Тэг энэ Мандалор дээр байдаг хүмүүс болохоор юм айгүй шашинлаг өөрсдийн гэсэн айгүй тийм гүнзгий шашинтай юм одоо арт хүм баггүй. Тэгээд дотор юм дандаа юм трайптэй. Айгүй олон трайптэй ингэж амьдэрдэг. А тэгээд дотор айгүй тийм юм тулаанч одоо арт хүм гэх юм да юм байтлаар айгүй хичээсэн юм өөрсдийнх нь одоо юугаар бол алдартай. Тэрүүгээр алдартай. Одоо энэ дэр репетишн яригдаж байгаа шүү дээ саний эпизод дээр те. Мандалориан гээ өнгөт ер нь бол хурдан миний ажлыг мишник бол даалгавар бүтэч ингэж бодсон гэдэгэл те. Мандалориан бол тэмтэй. Гэтэ юугаар одоо энэ галаксигаар бол мандалориан цөөхөн байдаг. Тэгж нөө тэмж нэгт ийх яваад байдаггүй. Тим. Тэгэд анхны бид нарыг үзсэн мандалориан бол юу байгаа? Боба Фет Star Wars яг оригинал трилоги дээр ер нь нэг хэлт харчихсан. Тийм гардаг. Тэр айгүй нөө кул вижуалтай анх тэгээд тэрнээсээ хойш Боба Фет айгүй алдартай болсон баггүй. Тэгээд ерөөхдөө Мандалориан хөжөстэйд Clone Wars Rebels 2 дээр бол яг Мандалориан гэдэг тухай айгүй их гардаг. Бүр дэлгэрэнгүй гардаг. Тэгээд ялангуяа Rebels дээр бол бүр дэлгэрэнгүй гардаг. Тийм тэгээд цаашаа явах юм бол айгүй олон story бүр яг ингээд дэлгэрэнгүй явах юм бол би бүр тийм амарч бас мэдхгүй. Яг одоо зарим нэг фэн мэнүүдийн хөөхтүүдийг батгах юм бол гэхдээ ер нь бол нэг тийм гарга байдаг. Ямар ч юм тийм ойрын тийм гардан тулаан тэгээд rifle-аар амарсан мэрэгчлийн юм чадварлын юм. Тийм энэ дээрэсний сүут нь энэ баг нь тэгээд энэ хувц нь айгүй тийм өөртөө шашинтай айгүй холбоотой юм. Хувцтай. Энэ дуулах нь бол амар тийм сайн металл өгшгүй юм тий. Тийм. Яг энэ мөрлөө нөгөө юугаар лазер буцаж яах ч үгүй шүү. Тийм нөгөө нэг armor бодсон юм шиг. Тэр нөгөө нэг тэр нэг баар гэх юм уу нэг юм дотор энэ дуулагч нь тийм нэг юу гээд. Тийм. Тэний тийм burst-гэр үлээ. Тийм нэрийг нь би сайн мартчихжээ. Харин тэр яг юу юм бол? Тэр металл зүгээр тэр металлаар хийсэн юм агуу тийм. Vibranium. Vibranium шигэлтийн тийм ер нь тиймэрхүү бол adamantium гэдэг шиг тийм. Тэр яг нөгөө мандалло гэдэг газар нь байдаг юм биш үү тийм. Тийм тийм мандалороос зөвхөн гаралтай. Өөрсдийнхөө ашиглаж хэргэлдэг. Тэр нөгөө эн юм нь одоо tribe иргэн ирлээ гэдгээ цаа яриад. Гэхдээ тэр нь ховортсон юм байх тийм гарга. Тийм, тэр нүг юунууд болохоор Мандалорууд болохоор ерөөсөө өөртөөхөө тэр нөөс хоёлыг тийм тэр нөө артефактууд юмнууд гаргах маш дурггүй. Ер нь Wakanda энэ шиг гэж харьцуулж бол болох байх тодорхой юм шиг. Тиймэрхүү байхгүй. Тэгээ одоо чинь Dark Saber гэж байдаг. Тийм одоо яг Light Saber үү шүү дээ тийм. Бидний одоо Star Wars-ийн мэддэг. Яг тэр шиг Dark Saber үү гэхгүй амар кул тийм дуугаар. Яг дуун бол ерөөхдөө зүгтээ гэхдээ им black light шиг ихгүй хар өнгөтэй тэгээд им гэрэл баг гаргадаг уу амар cool те тэр нь одоо мандалор гаргийн яг одоо удирдахчл зөвхөн тэр юг хэрэгэлдэг те тийм амар ганцхан байд юм уу ганцхан байдаг тэгээд тэр амар cool тэр нь үйд амцэл юм биш тий амар cool тэгээд тэр нь болохоор сая юун дээр rebels дээр бас гарч исэн тий. Тэгээ тэрийгээ бас ингээ зөвхөн одоо юу л яадаг мандалор дээр л байдаг хэрэгэлдэг те. Тиймэрхүү. Ер нь дээр яг энэ нарийн ширийн юмнууд руу нь юу орох юм бэ? Clone Wars, Rebels за тэгээд нөгөө нэг цаашаа үргэлжлүүлээд нөгөө novel comic-ууд энэ уншаа нь бол бүр гоё деталтай орох боломжтой. Ер нь энэ ертөнц айгүй гоё. За тэгээд зурлын хувьд надад айгүй таалагдсан юм нь яг practical effect байла. Яг бүр ингээд айгүй байх боломжтой бүх юмыг нь практиклаар хийсэн. Яг боломжтой бүх юм мэдээж CGI байгаа. Гэхдээ харагдах байх. Тий одоо тэр амьдтыг нь те бүгдэрийнх нь бол яг тэгж хийсэн айгүй гоё байлаа. Тэгээд хөгжим бүр лүүдүг яаж л лүүдүг горонс нь хийсэн бүр үнэхээр тасархан байна. Тэгээд юу одоо энэ Star Wars чинь ерөөсөө юу штэ? Аа хиний Джон Уильямсын л ерөөсөө хөгжмөр одоо аим орсон ертөнц шүү дээ. Тэр чигээрөө Джон Уильямс те яг хуу юг Соло Рог 1 2 дээр бол өөр хөгжмийн зохиолчтой ажилласан. Аа за Соло дээр бол за юун дээр Рог 1 дээр бол Майкл Джакино ажиллаад Соло дээр бол Джон Паул ажилласан юм байна. Ер нь бол Соло дээр бол яг original Star Wars агнууд үлээ. Тийм тэднэр нь бол яг хуу Джон Уильямсын хийсэн хувилбар гэхдээ Джон Уильямс ажиллаагүй. Тэгэд одоо Rise of Skywalker дээр Джон Уильямсын одоо сүүлийн удаа Star Wars дээр ажиллаж байгаа. Тэгэд би бодож ирсэн л та яг энэ бодлоо айгүй удаан бодож ирсэн. Нөгөө хамгийн сүүлд одоо Rise of Skywalker чинь Mandalorian дээр зарлагдаагүй байхад шүү дээ. Хин Джон Уильямс бол Rise of Skywalker дээр одоо сүүлийн удаа
Star Wars-ийн хөгжмийг гинэ гэдэг тийм. Тэгээ тэр үед ч одоо нөгөө нэг David Benioff, D.B. Weiss хоёрын trilogy гээл тийм. Ryan Johnson-ийн trilogy. За тэгээ дээрээс мэдээж цувралууд бол зөндөө ярьж байгаа шээ. Obi-Wan маань хийхдэггүй үгүй юу гэж. Тэгээд ярьж байгаа би зүгээр айгу санаа зовхон цайшаа юм зүгээр гайхаж байсан юм яг тэр байсан. Яг хөгжмөн дээр хин ажиллах уу гэдэг айгу сонио. Яг Star Wars өөрийн гэсэн юм юник юм одоо юм том хэмжээний амар epic юм dramatic operatic юм хөгжмөнтэй. Тэгээд одоо бидний мэддэг мундаг үстэй одоо юу гэдэг Джон одоо нэг бусад арай залуучууд нь те залууч хин чааш юм гэхдээ Джон Уильямсаас арай залуунууд нь те Майкл Джакин ч юм уу Ханс Зиммер те бусад хүмүүс одоо магадгүй Джастин Хөрвиц ч юм уу те энэ хүмүүс яг Star Wars дээр ажиллаад нэг л тийм уур амьсгал юу нэг таарахгүй те чиглэл мэдрэмж нь те би айгу гайхаж ирсэн л да яах юм бол тэгсэн чи ерөөсө бүх юмний мастер хийгээд бодог олгож байгаа Люди Корис нь орж ирээд ерөөсө бодоо болгоо ажиллаа. Тэгээ одоо бодход бол би ингээд тэр Ryan Johnson-ы trilogy мэрлэж өөр юу байт юм баг бүгдэн дээр нь болдог бол хэнийг Ryan бишээ Ludwig Göransson-ыг ажиллалмар санагдчихээн. Бүр үнэхээр тасрах байсан сайн эхний хоёр эпизодын хөгжим бол та их хөгжим ямар санагдав? Хөгжим үнэхээр гоёсон тийм үл. Яг Star Wars шиг яг тийм үе яг iconic ашиг нь биш мөртлөө яг бүр тиймэрхүү хэмжээний тийм дууралттай байсан. Ингээд яг Star Wars гэж хэлж identify хийж болох. Болох. Тэгсэн мөртлөө яг өөрийн гэсэн unique дууралттай тий. Тэгээ тийм хип хоп элемент төрөл байгаа юм шиг амар beat очирч мэрэл тий. Тэрэн дээр яаж яг тийм Pedro Pascal өөрт нэг тохирцсон гэдэг. Тий, нэг Bounty Hunter-т нь тохирцсон тий. Энд Ludwig Göransson гэж ямар мундаг хүн бэ тий. Йоо, мэдчихээ Gambino-гийн production-ыг хийдэн шүү дээ тий. Atlantic-ийн хөгжмийг хийдэг Black Panther-ыг хийсэн өөрчн юу хэлээ. Hasan Minhaj-ын Picture Tag-ийн хөгжмийг хийдэг. Тэгээ юу бол Ludwig Göransson? А? Hasan Minhaj дуулт. Тэгээд ер нь бол их юм бололт шүү дээ. Дийлтгэргүй болж байна. Бас тийм ингэж ярьж байсан шүү дээ. Rogue One-ийн нэг босоо цуурлын бодол хөрсөн дээр бооцсон гэж ярьж. Энд дээр бас нэг тиймэрхүү байдлаа гэж хэлчихсэн. Тийм. Яг тийм бүр нэг амар нэг халаад идэх шишээ нэг тийм тэрүүнд нэг гай хөрсөн дээр болгоод тайсан нэг тиймэрхүү action сэдвтэй. Star Wars ч ер нь тийм шүү дээ. Яг үндсэн зурал одоо яг нөгөө нэг үндсэн одоо 9 эпизод тий. Энд чи яг юм опера байхгүй амар epic амар юм тий. Light versus darkness тий. The Great Evil, Great Day, The Force гэл амар юм epic operatic тий бүрийн heroes, the villains ийм амар epic юм баггүй. Тэнгүүт тэг бүтэн galaxy болж байгаа байлаа. Тэр чин жижиг болж явах одоо үйл явдал маш их байх боломжтой тий. Яг тэр олон том тулаан, тэр epic сансрын тулаан, тэр одоо Jedi-уд тий тэр Sith-уудын хооронд яг би зүгээр агүй ерхий болгож байгаа шүү. Би болол амар таарсан. А тэр дунд яг хөрсөн дээр юу болж байгаа вэ гэдэг агүй сонин ч тий. Энгийн арт ир гэдэг хин жаашаа тий амьдрал дунд. Тэрийг Rogue One анх яг бүр агүй гоёрс яг кино хэмжээнд бол. Тэгээд яг Mandalorian тий сайн бол. Чисээ юм уу? Нэг юм ажиллая. Empire Strikes Back үзсний дараа яг ингээд яг Star Wars одоо 8 эпизод байгаа шүү дээ. Тэд нар нэг хоорондоо нэг тийм харилцан адилхан юм шиг мэдэрч дүр. Тийм. Одоо чи New Hope бол нэг тийм амар magical байсан. Тэгвэл Empire Strikes Back үзсэн бүр амар dark амар serious тиймэрхүү байдлаа ажиглагцсан. Тэгээд Return of the Jedi амар тийм Амар сонин. Return of the Jedi агүй сонин. Муу бол биш. Гэтэл ингээд за зү үзчих чинь агүй сонин. Тэгээд та ядас үзүүл уулын гой до одоо Rise of Skywalker-с өмнө бол энэ franchise-ыг яг ингээд ядаж одоо үндсэн цувралыг нь те кинонуудыг үзчихвэл бас гоёх. Тэ бас нэг шийдэл нь юу вэ? Одоо нэг Galaxy руу гарч байгаа гэсэн нэг хөлгөөрөө тэр нь яг нэг хуучны Star Wars vibe-тэй юу нэ. Тэр байдлаар зүр бол амар анзаарчихсан. Тэгээд эвлүүлэг байна. Яг ингээд нэг синууд нь ингээд солигдохтой яг нэг хуучны Star Wars-аар солигддаг ян зүрээр ингээд дугуугаар тэ. Интро ямар гоё юм бэ? Тэгээд интро. Яг энэ цувралын санитер интро ямар гоё юм бэ? Тэгээд яг нэг концепт арт дээр нэг. Тэр интро миний ойлгож байгаа энэ интро ерөөсөө бусад юм дээр явах юм шиггүй шүү дээ. Одоо нэг киний цуврал Obi-Wan Kenobi-гийн цуврал энэ төр байгаа шүү дээ. Confirmed. Тэгээд бүгд нь багтаацсан интро л шүү. Тий, санийх бол яг нэг Trooper-ууд чи Dio-тэй Kylo Ren-мэн байсан шүү дээ. Vader Meter тэ. Энэ интро бол л шүү дээ үнэхээр гоё байсан. Тэгээ бүгдийн нэг амар сүртэй гаргаад ингэж тус тус нь ингэж авахгүй зүгээр ингэж шилжилтүүд нь ингэж амар цэвэрхэн ирнэ. Маш тийм гоё. Айгуу крутсан байна. Тэгэл яг логон гараал тээ. Сто гоё байсан байна. Тэгээд кредит син сайхан ярьжсэн. Тэгээ ямар гоё хөдөлмөрлөг хийсэн хөдөлмөрч хийсэн бай тээ. Яг хөгжим нь ядж яхад яасан ч гоё юм дахиад дуртаад. Тэгээд яг тэр кредитийг тэр чигээр нь яг нөгөө эпизод болгоныхоо концепт артыг бүр гоё амар уруулад яг тэгээд анги болгон дээрээ гаргаж байгаа нь өстой айгу таалагдлаа. За агуулгын хувьд яг үйл явдлын хувьд хэр сэтгэлдэлтгүй одоо хөдөлгөө ямар санагдчихээн юу нь гоё дөрүүд ямар санагдав? Педро Паскал манай
Оберин Мартел. Оберин Мартел манай Хавьер Пеня. Агуулгыг бас юм шиг тэ. Ямар ч юм би Федер Паскалийг хизээ хэлмэтэй тайлбарлаж өгдөг чинь. Мандалориан хүний хувьд баг тайлахгүй байж магадгүй баха. Би бол үгүй байх гэж. А өмнөх кинонууд дээр ерөөсө тайлдаг юм уу тэ? Яг энэ арт өмнө нь өөртөө яг нэг ингээд яхаараа ер нь бол тайлдаг байхгүй. Тэгээ өөртөөх нь одоо сайн хэлсэн шүү дээ. Religion-ийн хань гэсэн тэ. Тэ би бол тайлна гэж бодохгүй. Гэхдээ манай хүн сүулдэ нөгөөхөө тийм аваа цутхан утгах тийм. Тийм. Тэрийг бол ямар ч гэсэн буцаажлахгүй тэр ямар нэг тэр хүмүүсийн галт өгөхгүй байх гэж. Тиймэрхүү хамгаалах. Тэр жижиг ёдааг уу. Тэгээ ёдаа бол биш нэг амьдтийн рейшн юу энэ айгуу том юм оруулаад ирчлээ л дээ. Яг Star Wars Universe гэдэг утгаараа ярихад юу гэхээр энэ хоёр дахь эпизод яг Star би одоо яг уншиж амжаагүй би фэнүүдийн юм руу жоохон хайртна. Рев юм юу. Аа, юу ч уншиж байгаа хэдүүлээд өнгөс айл үтсэн шүү дээ. Юу гэхээр энэ ротагаас өөр энэ рейшн амьтан гаргаж байгааг байхгүй. Түүх миний мэдэр а комик момик номон дэр магадгүй ямар ч үсэн миний мэдэр бол гарч байгааг өөр тэгээ тийм болохоор энэ бүр сайнх ингээд айгүй том юм ороод ирчлээ л дээ сайн нөө жоохон беби гаргаж ирдэг нь а тэгээ дэрэс нь энэ рейсиг нь ямар нэртэй нэрмэр байдгүй ямар рейсин ч тодорхойгүй тэгээд ёда болохоор юулэ багы 800 900 нас мастай а дүрхгүй ер нь бол тэгээ сүултээ Empire Strikes Back дээр яаж байгаа шүү дээ. Тэгээ тийм болохоор энэ бол айгүй том одоо энэ ертөнцийн дотор нэлээд том юм ийлүүлчлээ л гэж хараад байна. Тэгээ Chael гэсэн. Тийм дээ Chael. Йодгийн яг юу нь юу юм бэ? Үүрэг нь хэмүү хийдэг юм нь одоо тийм удирдах юм хийд юм. Манай тулаан ч юм уу. Манай их мастер баг. Юу тийм ээ мастер баг. Тэгээ ер нь бол 800 900 настай гэдэг чинь юу гэсэн үг? Асар их туршлагатай тийм ерөөсөө энэ Galaxy-ийн одоо бүх юг бүх үйл явдлыг бүгдээр ингэ мэдчихсэн гэсэн. Empire Strikes Back гэдэг нь Luke юу гэх гэж өстэй байх юм. Тэрнээс суралцах гэж хайж байгаа. Yoda-г хайж байгаа. Yoda-г хайж байгаа. Тэгээд Yoda-с нөө Vader энтэртээ бас тулталдаад гэдэг үлээ. Vader-тэй бол яг шууд бол тулталдаг уу? А үгүй мүү. Тий. Яг юун дээр Yoda илүү их гардаг л да. Prequel trilogy дээр одоо нэг 2002 2005 он гэсэн одоо нэг Liam-ийн сэнд таардаг. Тэд нар дээр Yoda илүү оролцоотой гардаг. Тэрний Yoda-г нэг тийм зураг хэлсэн юм яаж вэ? Тэрний Yoda бол яг нэг CGI жоох эвгүй. Ялангуяа оригинал трилоги анх үзчихсэн хүмүүс бүр эвгүй. Тийм. Гэхдээ Yoda ч Jedi Master ер нь бол тийм. Тэгээд ер нь баг 900 нассан л гэж ярьдсан байна л да. Тийм. Yoda бол яг тийм мун бүр одоо Jedi-ийн түүхэнд хамгийн агуу одоо юу мастерууд энийг багхгүй. Гэхдээ ийм юм учраас тийм одоо physical биш юм зүгээр force уу? Тийм, force учраас байна. Force орвол мундаг угаасаа хамгийн агуу Jedi мастерууд энийг. Force орвол мундаг. Force тэгээд дээрэс нь force sensitive дээрэс нь physical тулаанаар бас юун дээр гардаг нэг prequel trilogy дээр ч байна уу? Nice цааш үсрээлсэн. Тийм, жижигхэн зүгээр самраал яваад байдаг. Тийм, одоо л гэдэг тийм. Йоо, одоо ч сайн нөө Мандалорианы одоо юу гасаа тэгээ эзэнт гүрэн яг нурцсан байгаа үү? Empire нурцсан ба. А тэгээ үйл явдлын хувьд бол энэ юу? Return of the Jedi яг 5 жилийн дараа. А одоо спойлер хин цаашаа ч юм дээр 30 40 жил болж байгаа юм. Тэгтээ юу? Return of the Jedi дөрөвс Empire нурж байгаа. Тэгээд тийм тэгээд Empire нурсны дараа 5 жил гэдэг чинь айгу эмх замгараагүй байдал Galaxy дүүссэн тийм. Нөгөө хэдийгээр эсрэг юм ч гэсэн Empire чинь эсрэг ч гэсэн бас тодорхой хэмжээний order байсан байгаа шүү дээ. Тэгээ эмх замраа тодорхой хэмжээний. Тэнгүүт тэр чинь 30 30 ингээд нөгөө замраа алдагдаад бөө юм болчихгүй тийм. Сайн хайлт агуулга нарсан шүү нөгөө энэ дэр. Одоо би Nat credit гэсэн бүлгөө хит оногч төлсөн авч чадахгүй юм байна. Тийм нөгөө Empire-ийн credit өгөх гэсэн ч авахгүй гэдэг тийм. Тэгээд зөвхөн одоо нэг яг Наци Empire гэсэн нурхад бас Empire гэсэн Наци режим те Third Reich нурхад бас боом болж байгаа шүү дээ Герман руу хямарч байгаа хөрхий тэрэн шиг л баггүй амьдрал дээр шиг тийм баа. За тэгээд тэр Yoda-гийн racing одоо child гарч ирдэг бол айгүй том юм байлаа. Дэрэс нь шууд тийм жижигэн baby шууд force sensitive байгаа бол айгүй том reveal бас байлаа. Энэ Sand People-ийг араас нь үүдээ шүү дээ. Тэгэхэд яг хөлгөөс оноход би яг Yoda ингэ force өхөндэй гэж бодсон ч үгүй. Тэг яг юун дээр л тулаан дээр л өгчлээ. Тийм. Тэгээд бас хэдүүлээ Каниха кино өрөөнд үзсэн бас муу зан сурчих уу яах нь одоо жижиг ноутбук мөх юм аа үзгэр энэг амар гой синематик юм бас өөр болох байх тийм чаддгүй маа тийм энд бол бүр хөгжим мөгжим нь тийм бүр ингээд том дэлгэцээр бас гой үзлээ шүү дээ би ийм санал тийм шилж гин аа Мандалорианыг хамт үзцгээж ивэл яах вэ та яд дэмжиж гин Яах вэ гэж үсэ. Үгүй тэгээ үзэл явна өстэй угаас. Гэхдээ хэдүүлээ үзэлтэй зүгээр бүр ажил болгоод ивент болгоод. Тийм тэгээ хүмүүс нөгөө нэг энэ ч 5000 төгрөний такстайгаа ирээд үзээд. 7 хоног бол ган нэг. Тийм. Тэгвэл хүмүүс ир дэмжих бол. Үнэхгүй. Одоо яах юм бол та. Star Wars Infinite. Star Wars Infinite. Fanud man л дэмжүүл дэмжих. За ямар ч юусэн комент үлдээцгээгээрээ.
Яг одоо шууд конферм хийх нь цайшаа чи. Тийм. Яг Дэлмер Манус гэсэн чинь үзэж лээ. Тийм баха. За ер нь бол тийм боломж байгаа шүү. За өөр гой сэтгэл юу байна? Яг энэ дээр цаашаа үзэх хүсэл төр төрж байна. Ер нь бол эхний хоёр анги сайн нэг подкаст спойлеркаст эхэлж явахдаа ярьсан нь яг суурийн л тавила тий. Эхний хоёр нь яг л адл явдлын одоо асуулт л үлдлээ тий. Надад болохоор энэ одоо санийн яд жижиг яд гэдэг ба шүү. Тий, беби яд. Беби яд. Энэ яг ингээд ганц л үлдсэн юм шиг шүү тий. Ер нь хад бүр нэг төлөв бүр бөө юм боллоо шүү. Амар их хүн хамгаалж байна. Тэгээ ганц л үлдсэн байгаа. Тэгэхээр энэ ямар нэгэн тийм одоо маш том агуулгыг тээж байгаа, маш том юмны л юу болохоор ингэж үхэн хатан тэмцээ танаас нь юм ангуулчд явуулаад ингэж байгаа үү гэдэг тийм. Тэгээ одоо тэр явсан хүн сая дахиад өөр нэг хүн явуулсан юм шүү тийм. Давхар. Бүм үгүй бол тэр нэг сигнал өссөн шүү дээ. Тэгвэл алхат нь унсан. Тийм тийм. Тэгэхээр аа энэ давхар өөр бас нэг хүн хөстөд явуулсан байна. Ер нь олон хүн явуулсан байна гэж ойлсон. Тэр нөгөө нэг лизер чиг нэг гар өссөн шүү дээ. Тэ амьд төсс нөгөө нэг хин дээр очиход манай Аполло Крид тэр очиход нөгөө нэг хармуухан хараал өссөн шүү дээ. Тэгэхээр ер нь бол айгүй олон хүмүүс те. Тэгтээ тэр нөгөө хин нэг нолтыг эндүрч гисэн хэлсэн шүү дээ. Хин бэлээ? Оо манай нэг нолтыг эндүрч хин нэлээ. Тэр хэлсэн шүү дээ. Айгүй олон хүн энэ юун дээр те одоо энэ байл руу энэний төлөө ингэж ирч те. Одоо өрсөлдөж айгүй их олон үгсэн гэдэг. Тэг куил гэдэг үр юм шүү дээ. Куил юм байна. Тэг нэгэ куил гэдэг дөрөнд дөрөн л ярьсан шүү дээ. Сайн одоо ингээ манай байлэд одоо хавцал те. Манай хавцалд ингээ амглан тайван авчихсан баярлаа. Тэгэхээр бол айгүй олон баг жил болсон гэсэн үг болж байгаа шүү дээ. Хэдхэн удаа биш те. Тэг энэ нийт л энэ яаж 50 удаа насалдаг гэсэн. Зүүн насалдаг болохоор жаавас 50 жил болсон амир беби. Тэгэхээр айгүй олон жил бол энэ нийт л юм болсон болж таарч юм билээ. Ямар ч хөөргөө. I have spoken. Тэр ч байгаа юм тест. За, тэгээд ийм байла. Тэгээд ямар ч байсан саний Мандалорын дээр орж иж байгаа бол аюугүй том юу бол байла. Одоо Star Wars ертөнцийн хувьд бол маш том одоо яаж тийм байлт ч гэдэг нь бас амар сонирхолтой. Тэг ер нь дахиад яаж байсан гэдэг нь өөсөө манай Yoda ч одоо хөрх юм бурхан болоод өнгөрч байгаа. One with the Force болоод удаж байгаа шүү дээ. Оо тийм үү тий? Тий. Одоо юун дээр Empire Strikes Back дээр угаасаа One with the Force болчихдог байхгүй. Тий. За тэгээд тийм байгаа одоо цаашаа юу болох вэ? Айгүй сонирхолтой байна. 8 анги тэгээд дээрээс нь цаашаага юунд өөр юунод байгаа. Одоо дахиад нэг сизон явна гэж байгаа учраас айгүй сонирхолтой. Тэгээд мэдээж хим болов Мандалориан одоо Педро Паскал мөн өөрөө явах. Тэгээд стори нь үзлээ. Тийм болохоор айгүй сонирхолтой байна. За тэгээд өөр сэтгэл бодсон юм юу байна? Амраад ямар санагдаа? Оо надад бол сонирхолтой санагдлаа. Угсаа яг энэ ертөнцийн талаар нэг тийм их ойлголт байхгүй. Тэгээд яг анх удаа яг энэ ертөндтэй энэ цуглаар танилцж байгаа нь болохоор айгүй тийм шинэ experience гэх юм уу. Тийм. Тэгээд тэгээд зурглалсан амар гоё байсан. Тэгээд хөгжим угаасаа тийм unique байсан. Тэгэхээр нэг таалагдсан. Тэгээд яг нэг Mandalorian гэдэг тэрний өөртөө нэргүй мүү? Йоо, дөрөв нэртэй нэртэй. Үгүй ээ, Mandalorian-чууд нь нэргүй мүү? Өөр одоо хүмүүс нь гэсэн үг тийм нэртэй нэртэй. Тийм. Аа яг одоохондоо гараагүй байна. Тийм. Гэхдээ мань хүн бол нэр нь гарах байх. Ямар ч нэр нь бол Pedro Pascal. Тийм, яг The Mandalorian гэдэг нь яг нөө Mandalorian-чууд өөртөө айгүй одоо ингэж нэг тийшээ байнга авдаг галактикт хор байдаг учраас нэг Mandalorian арахаар хүмүүс ялчуд Mandalorian гэж дуудах боломжтой. Тэгээ нэрээ угаасаа эднэр хэлэхгүй шүү дээ, тийм. Тийм болохоор тийм бодохтой. Тэгээ угаасаа ялч нэг ер нь ус айн репетишн сайт юм биш үү, тийм. Тийм. Тийм, айгүй тийм respectful дээрээс нь тийм honor ихтэй, honorable тийм гарууд. Өөртөө ч гэсэн тийм honor бол нийт тавьдаг байх тийм. Тийм. Айгүй тийм шишинлэг. Тэгээд Rebels Center дээр айгүй гоё story юм. Тэгээд Rebels-ийн гол crew нэг нь бас Mandalorian гаралтайгаа хүм байдаг байхгүй. Тэгээд боо юм бол та. Энэ хэдэн ангитай вэ? 10 байх уу? 8. 8 юм. 8 ангитай. Тэгээд юунаас хойш бол яг 12-наас хойш яг үргэлжлээд 2 өдөр болгон гараад явна. Монгол төлөхөөр 3 дахьд гарч таарж байгаа бох. Тэгээд 3 дахьд ер нь өдөр болгон гарна. Тэгэхээр хэдүүлээ бол 3 дахь өрөө гоё үзэр хийгээд авах боломжтой гэсэн боломтой. Ер нь бол 3 дахь өрөө үзэр хийгээд гоё подкаст хийчихэд авах. Спойлеркаст хийчихэд авах боломжтой. За тэгвэл сонирхолтой юм болохоор
найруулагчид агуу сонирхолтой байгаа энэ цувралын өмнө подкастаар ярьжсэн Дэйв Филоны 2 анги найруулж байгаа. Дэбро Чао 2 анги найруулах юм байна. За тэгээ Брайс Даллас Хауард бас найруулж байгаа. Одоо Рон Хауард охин одоо нөгөө юун дээр тоглож жүжигчнэр хүмүүс амьд нь тий. Jurassic World энэ төрлөд тоглож. Оо тийм байна. Тий. Брайс Даллас Хауард ер нь найруулагчийн карьер ер нь эхлүүлээ явж байгаа. Телевизийн цуврал аваа гэдэг юм биш найруулж явж байгаа. За тэгээ Rick Famuyiwa дахиад нэг анги. Тэгэхэд хамгийн сонирхолтой яг төгсгөлийн одоо season finale тий. Тайко Вайтити тэг өөрөө найруулж байгаа. Тэгээ тэгэхээр бас нилээн сонирхолтой инээдтэй бас болох бах тий. Star Wars-ийн humor айгуу гоё. Юурын хэдийгээр энэ том эпиктэй space opera гэж явдсан шүү дээ. Star Wars ч одоо тустай жанртай. Тэгээд space opera мөртлөө comedy хийгээд байсаар ирсэн. Жижиг донд дөрүүдийн одоо тэр хуучны зэрэл дээр бол одоо манай хаан суулгав бол. Тэгээд одоо шин дээр бол манай Finn энэ тэ Finn Poe хоёрын relationship дээр айгуу гоё. А юу жоохон comedy муутай prequel. Жохон мота тэр нөх хэнийг оруулж ирсэн баггүй Jar Jar Binks гэж нэг адуу малыг оруулж ирээ тэр нь бүр ингээд одоо Star Wars-ийн бүр нэг punchline гэдэг нь шүү дээ тийм болцсон баггүй а одоо ерөөсөө Star Wars-ийн муу юм дурдхаар ерөөсөө Jar Jar Binks самын дөрөнд гарч ирдэг тийм ясмэл хийсэн миса да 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 гэж амар тэний амар тэнийг зөө бүр тэр чинь нөгөө нэг аим comedy хэмээг нь хийх гэж уулна оруулж ирсэн дүр баггүй гэхдээ амар хог тийм гэхдээ ер нь бол comedy хийгээд байсаар ирсэн юм жижиг энэ дэр ч гэсэн битгэж байгаа тийм гоё жижиг хөөрхөн comedy тийм ям над мэдгий жаа. Тийм байла. За тэгээд эхний хоёр анги бол үнэхээр гоё байла. Сэтгэлд хүрлээ. Одоо яг зарлагдсанаас нь хойш бол тодорхой хэмжээнд хүлээлт байсан. Айгүй гоё байна. Тэгээд яг төхөөд ирсэн чинь анхны трейлер цацагдаал те зураг мурагнууд цацагдаад ирсний хойно бол миний хүлээлт бүр өссөн. Тэгээд айгүй сэтгэлд хүрлээ. Айгүй гоё байна. Хоёр анги утсан. Тэгээд цаашдаа анги болгон дээр хідүүл ямарсан яг хідүүлээ яг бүрэлдэхүүнээр гоё спойлер каст хийгээд явъя. Бас сонирхолтойч experience байх гэж бодож байна. Star Wars үзэж байгаа хүн, үзэж байгаа хүн яг үзээд явж байгаа хүн те бас өнцөг бас сонирн байх бах гэж бодож байна. Окей, тэгээд хідүүлээ Мандалорын цувралынхаа 3 дахь дугарын одоо ангийн спойлер кастер уулзцаа та бүхэн маань гоё сэтгэлээ хаалцараа бас 3 өдрийн оройн үдр хийж явах боломжтой юм байна шүү. 50,000 төгрөгөөр яг ингээд зохион байгуулах боломжтой байна та яг үнэхээр яг анги болгон дэр одоо ингээд 6 удаа гэсэн үг шүү дээ саргас тэ. Ирээд явнаа оролцоод явнаа гоё ингээм юм болол бас хамт гой утцгээд гой яри бас хилцүүлэг болох боломжтой шүү дээ. Магадгүй спойлер кастэн дээр ордог ч юм уу те. Бараг орж таарах бах. Бага хэрэв төшөөрөл те. Олон хөрөл бүндээ. Тийм бүр гой яриа өрнөхч бас боломжтой болох нь байна. Тийм тэгээд дээрэс нь нэмж мэдээлэл хүргэхэд л TV дээрх Аз, Монгол, Холливуд болон HBO олон ангид багтсан юм. Багцууд бүгд нийт төрний үнэтэй болсон байлаа шүү. Тэгээд бүгдээрээ нийлээд 8 юуны бараг 8000 орчим кино байгаа мэл 8 гаруй гэхдээ би тоолж үтсэн 2000 хүрээд гацсан. Ямар ч юм юу болвол сонголт сайтай юм байлээ. Холливуд богцол ялангуяа сонголт маш сайтай юм байлээ. Гой кинонууд үзээрэй. Тэгээд юу үзэхээ мэдэхгүй байгаа бол The Mandalorian-ыг торентор хүрсэн бид нар үзээрэй шүү. Тэгээд энэ дээрээ Холливуд богцос юу үзэхээ хэрвээ мэдэхгүй байгаа бол Kinotalk тэгээд Rusty Talks Facebook хуудсуудаар санал болгосон пост би оруулаад авч байгаа шүү. Бас миний Instagram дээр @rusty7 гэдээ байгаа шүү. Тэгээд орж сонирхороо санал болсон киноудаас үзээр хэрвээ үзсэн кино байвал тэгэхэд үзээрээ бас үзчихэд сэтгэлээ постн дээр хуваалцаарэ. За тэгээд дараагийнхаа дугаараа дараа уулзцаа спойлер кастуудаар уулзцаа баяр та. Баяр та.